зогсоолын асуудал дээр бол за ер нь бусад улс орнууд зогсоол дээр маш их хэчүүд өглөөч. Зогсоол бол дэлхийн улс орнуудад маш гол асуудал төлбөртэй шүү дээ. Гэтэ бид бол их багтаамжийн зогсоол гэдээ бас нэг ажиллаж байгаа тодорхой маршрутуд нийтэд зориулсан гэдээ явж байгаа юм байна. За сонгож шалгуулт хүртэл нийслэл хийж байгаа юм билээ. За зогсоолын асуудал дээр бол энэ жил бол эргэлт гарах ёстой. Тэгээ одоо энэ жил бол зарим хязгаарлалтуудыг бол одоо зарим хүмүүсийн уур дургуулсны хөргөж байгаад бол хэрэгжүүлж шүү. Ягаад гэвэл нийтийн дээврийн салбарт бол бид ахиц гаргаж эхлэх учраас энийг ойлтуулж 810 автобус одоо 23 24 онд орж ирэх юм. 160 цахилгаан автобус байл. А энэ 160 цахилгаан автобусын 73 нь бол 24 оны хөрөнгө оруулалтаар орж ирэв. Тэгэхээр энэ дээр бол ямар асуудал байх вэ? 87 нь бол одоо энэ жил орж ирэхээс 20 орж ирсэн. Удахгүй энэ 87 ингээд стратаа бол ороод дуусах. За 6-р сарын 1-ээс бол нийтийн тээврийн систем рейл тай мэдээллүүдийг бол оруулж зөвшөөрүүлж ажиллаж байна. За эргэж жолооч төрмөн бол төвжирлийн бодит цагийн мэдээлэл мөн цаашлаад зарчмалгын талбарт бүх мэдээллийг бол нэг системээс авах юм зорилготой хөгжүүлж байгаа. За зам тээврийн хяналтын аналитик систем буюу одоо дүн шинжилгээ системийг бас хэрэгжүүлж ашиглалтанд оруулна. За мөн одоо нийтийн тээврийн системтэйгээ бид интеграц хийж одоо зөвчөгчтэй нийтийн тээврийн мэдээллийг бол дэлхийд төвөөр авардж байгаа үйл ажиллагаа ажиллаж байгаа. За мөн смарт кар 3.0 буюу Улаанбаатар хотын одоо жолооч нар энэ хүү смарт кар системээр татвар хураамж болон бүхэд бүл тээврийн хэрэгстэй холбоотой үйлчлэгийг авах юм 3.0 хөгжлөөрөөс үүсгэж хэвлэн бүтгүүлээд байна. За энэ дээр харагдж байгаа байгууллага бол одоо энэ зам тээвэртэй холбоотой бүхэл төрийн байгууллагууд энэ дээр ажиллаж байгаа. За мөн бүхэл яам уу зам тээврийн яам, цэхнүүч яам, сангийн яам зэрэг байгууллагууд зам уу одоо энэ төлбөр тооцоо хийх замын цаа холбоотой бүхэл харилцаанд ордог юм төрийн байгууллагуудын хооронд нь мэдээлэл солилцуулж интеграц хийж ажиллаж байгаа нөхөд одоо кор буюу одоо үндсэн систем одоо босч ажиллаж байна. За энэ хүн систем нь бол өнгөрсөн 2 жилийн хугацаанд бараагүй төрийн хамжийнхаа зөвшөөрлөлтөд хэрэгэл одоо ингээд ажиллаад ороод хэвээр явж байгаа. За дараа нь үүнтэй хэлэлцүүлэн за төрийн бийсэн төрийн 17 байгууллага ажиллаж байгаа. За аж ахуй нэгж байгууллага бол 7 гүйцэтгэгч мөрлөө бас томоор аж ахуй нэгж байгууллагын дээр ажилладаг. За 140 инженер за ажлын хэсэг бол улс хэмжээнд тохиолцсон юм. Цагаар савны хэмжээнд 4 том ажлын хэсэг байгуулж байгаа гэж мэдээлж ажиллаж байгаа. За сахин үйлчлэлтэй холбоотой Улаанбаатар хотод та бүхэн ярьж байгаа бол үндсэн кор уул зурууд үндсэн томоохон уул зурууд гэвэл 161 мөнгө зэвүүд дээр уншигч хөөрөмжүүд шунгийн дэд үзэсгэлэнт сүлжээ цагааны төлөвтүүдийг хийж байгаа төвшөлтэй ажиллаж байгаа нусаад байна. За Улаанбаатар хотод 14 цэгт багтөрийн зорьсон 14 цэгт бол энэ ПЭЛ-ийн шунга байгуулсан. За энэ дээр бол уншигч хөөрөмжүүд за мөн одоо дугаар төлөв болон машинг одоо эндгийн төхөөрөмжүүдээс өөрөөсөө төвшөлтэй ажиллаж ажиллаж байна. За Улаанбаатар хотод цахим хэчлэлийн дэд системийг бол бид төвшөлтэй хэрэг одоо уншилтаа туршаад өдрөөсөн байна. За одоо бол 340 мөнгө уншилтыг ингээд нийт 7209 тээврийн хэрэгсэл бол төвшөлтэй ингээд цуглаад одоо систем шилжүүлэлт төсвөлтэй ажиллаж байгаа байна. Долоор сарын 5-нд гэхэд 50,000 уншилтыг тээврийн хэрэгслийн цахим хэчлэлд орж ирсэнээр бол Улаанбаатар хотод 100 цэгээр дамжуулж энэ тээврийн хэрэгслийн цахим хэчлэлийг суулгах эхлэл ажиллагаа хэрэгжүүлж байна. Өнөөдөр зөрчлөлт ямар хэлбэрээр шаардлагатай байгаа гэхээр тухайн байгууллагуудтай интеграц хийгээд тухайн машин онцлогтой байна, даатгалтай байна, татрал шаасан байна, эсвэл ирэн сурвалжлах болон гинт хэрэгт оролцсон байна гэдэг мэдээллүүдийг шалгаад одоо замын цагдаагийн төршил бүтэц системийг илгээж ажиллаж байгаа. За энэ нь бол арга мэдээ систем орчны бүрэн хэрэгжиж юм хэлэх ийм одоо ажил боо явагдаж байна. За 1 сарын 1-ээс 6 сарын 19-ний хооронд бид 15 сая 427,000 тээврийн хэрэгслийн даваа өргөд ерөнхийдөө 20 гаруй хүн одоо энэ зөрчилтөө тээврийн хэрэгсэл байдаг. За их их нь онцлогооны зөрчилтөө энэ тээврийн хэрэгсэл. За мөн алтан зүйн даатгалын өгүүлчлэгт амрагдаагүй тээврийн хэрэгсэл байна. За шалгуур бүрт очиотоор бол бид очиотыг цэхэнжүүлж за энэ бас систем дээр бид чадсанаар одоо Улаанбаатар орж иж байгаа тээврийн хэрэгслүүдээс өөрчлөлт авч байгаа. За төлбөрийг бол цахим хэлбэрээр авсан. За мөн 528 сая 5,000 мөнгөд ихэвчлэн үүсгэн зөвнөөс 12 сая төлөвлөсөн. За төрчлөлтөө тэмдэглэж байгаа мөн үүсгэн 20 гаруй мөнгөд төрчлөлтөөр орж ирэх юм одоо. Гол бизнесийн одоо араб эдийн ирээдүйн араб эдийн суулгах ажлын нь бол одоо утгагүй хэрэгчийн за үйлчлэл компани шалгарсан үйлчлэл компаниудын суурьл болох болон
босод үйл ажиллагаа бүгдийг харьцаж яваа. За өдрийн дараа хамтарч ажиллана. Босод таны төхөөрөмжөд нь 2022 оны 11 сарын 1-ээс ашиглалтанд ороод эхэлсэн. За тоочод за 14 байшилт бол төгөөр хэсгийг хянах боломжтой болж байна. За мөн даатгал уншлахаа болон босод төгөөр хэсгийн талбарт мэдээлэлтээс хин чаддаг юм тодорхой үр дүмүүд гараа явж байгаа. Ингэснээр бол Улаанбаатар хотод одоо хэвэл тавих боломжтой 2011 гэсэн үгтэй нэмэгдүүлж ажиллаж байгаа. Нэгдүгээр ард замын түгжрэлийг бууруулах олон улсын туршлагууд байгаа. За энийг бид нар одоо энэ хуулийн концепц үзэл баримтлалд бол олон улсын туршлагаас авч үзэх юм бол гурван чиглэлээр байгаа. Нэгдүгээр нь бүсчлэлийн төлбөр тогтоож ерөнхийдөө олон улсад хэрэгжүүлдэг томоохон хотууд бол бүсчлэлийн төлбөр авдаг байна. Нөгөөх нь тодорхой төлбөртэй замыг одоо нэвтрүүлэх явдлаар явдаг. За гурав дахь явдал нь бол одоо татварын тогтолцоогоор хийдэг. Ерөнхийдөө энэ гурван зөвлөлийн бодлогын хүрээнд шууд рестрикт хийдэг арга хэмжээнүүд бол томоохон хотууд авч хэрэгжүүлдэг арга хэмжээ. За манай хотын хувьд хуулийн үзэл баримтлал маань үндсэндээ дөрвөн том асуудлын нэг нь бол энэ төлбөртэй бүс гэдэг юм бий болгож байгаа. Өөрөөр хэлбэл энэ мега том сити байгуулагдж байгаа энэ үед бол бид төлбөртэй бүсчлээд энэ нь бол нөгөө нийслэлийн хэрэгтэй бас нэг зөрүүтэй ойлголт байгаа нь ард замын ашигласны төлбөрийг энэтэй холж ойлгоод байна. Өөрөөр хэлбэл энэ хуулийн үзэл баримтлалтай шинээр ард замын ашигласны төлбөрөөс гадна та нэгтгэлцэлтэй зоон руу орж ирдэг төлбөрийн систем шинээр оруулж байгаа. За энийг бол бид нөнгөсөн хугацаанд бол 161 байршилт бол хатууд эд бүтцээ бий болгочихсон. За эхний хэлцэнд одоо бид 447 мянган ширхэг одоо таагийг Улаанбаатар хотын тээврийн хэсэл эхлээд нэвтрүүлж эхэлнэ. За энэ маань 7 сараас 8 сарын өдрүүдэд 7-8 дугаар сард бол хийгдэн. За энэний дараа бол бид 9 сараас бол дайжи одоо тээврийн хэсгийн цахим гэрчилгээгүй тээврийн хэслийг бол Улаанбаатар хотод явуулахгүй юм аа гэж зохион байгуулсан. Өөрөөр хэлбэл хоёр төлбөрийн асуудал яригдж штэ. Энд нэгдүгээр та хуучин бол заавал тодорхой газарт тавиад тавьсныхаа төлөө авц зогсоолоо төддөг байсан бол одоо хаа газар тавьсан ч бай та бүсчил рүү орж ирэнгүүт уншигчаас хамааруулаад зогсоолын төлбөр төлнө. Дээрээс нь нэгтгэлттэй бүсийн төлбөр төлнө гэсэн үг. За энийг бол засаг дарга өөрөө тухайн зорчилт нэгтгэлцлийн бүслээ үндэслээд засаг дарга бол тогтооно. Төлбөрийн хэмжээг бол нийслэлийн иргэдийн төлөөчтэй хурлаас тогтоохоор байгаа. Бид нар Улаанбаатар хотын төв хэсгүүдийг бол аль болохоор явган зорчих, аль болохоор машингүй бус байх энэ бодлогыг бол баримтлана. Өөрөөр хэлбэл дараагийн одоо 3-4 жилд бол бид нар авч байгаа явган бол ундаг дугуй зам бол хуучнаар ярьдаг их тойрог бусд бол бид нар аль болохоор явган зорчилтыг илүү дэмжин, скутерийг илүү дэмжин, дугуй замыг илүү дэмжин. Дээрэс нь их багтаамжийн зогсоолуудыг барьхад ирэхэд тэнд та тэврийн хэрэгслээ тавиад явганаар зорчилт хөдөлгөөнд орж болно гэсэн. Цаашлаад тээврийн хэрэгслийг бид нар ямар нэгэн байдлаар зохистой ашиглалтын хэрэглээнд шилжүүлэх энэ бодлогыг л барьж байгаа гэсэн. Зураг авалт байхгүй 21-22 онд авсан зураг авалтаар ер нь 5 машин дутмын 2 нь зөрчилтөө одоо замын хөдөлгөөнд оролцуулж болохгүй юм машинууд яваад байгаа. Тэгэхээр бидний сая өнөөдөр тавьж байгаа энэ үндэсний хороон тавьсан илтгэлээр харж үзэх юм бол нийтдээ 25% нь одоо бидний уншигчаар туршилтаар явж байгаа 25% нь одоо замын хөдөлгөөнд оролцож болохгүй тэр хэсгүүд очиод байна гэсэн үг шүү дээ. Нөгөө төлбөр хураамж нь, нөгөө торгуул нь, нөгөө онцлогоонд ороогүй байна гэсэн үг. Одоогийн хуулиар бол онцлогоо үзлэг болон татвараа төлөөгүй тэр хэсгийг бол явуулахгүй гэж байгаа. Шинэ хуулийн зохицуулалтаар бид нар төлбөр торгуулийн хэмжээг шинээр оруулж ирж байгаа. Үндэсний хорооноос гарсан шийдвэрийг үндэслээ засгийн газарт өргөн барина. За ингээд засгийн газар хизээ одоо их хурлд өргөн барих асуудлыг бол засгийн газрын бүрэн хийх асуудал. Энэ хуулийн төсөл бол шууд одоо хэрэгжүүлэх гэж байгаа биш. 24 оны одоо намраас нийс Улаанбаатар хот бүр хүндрэх тохиолдол цаашид эдийн засгийн болох хөдөлсөн арга хэмжээг авах тэр хэрэгсэлтэй болох гээд байгаа. Дэлхийн улс орнуудад байдаг тэр жишээ. Тэрнээс ш одоо яг өнөөдөр маргааш одоо хүмүүсийн хязгаарлалт хийсэн санаа биш. За энэ дотор хүрээнд бол цаашдаа бол импортын машиныг татвартай болох, тасаг хэрэглээний машиныг яах вэ гэдээ маргаатай асуудлууд байгаа. Аль үе шатнд хэрэгжүүлэх вэ гэж. Тэгэхээр энэ болгоноос зугтах аргагүй. Энийгээ үгүй. Сүүлийн үед бол миний хувьд захиргааны гэдгээр хүнчгсэн захиргааны хандлагаас татгалцаж ирсэн болов энэ удаа бол энэ одоо 9 сарын дараа бол үндсэндээ зарим компани аж ахуй нэгж байгуулах иргэдийн хувьд бол захиргааны одоо хадгалах хариуцлагын хэв системийг бол энэ одоо үеэс эхлээд ажиллаж эхэлнэ гэдгийг бол зөвөр хэлье. Цаашид одоо асуудал бүрдэхгүй бол тэр зарим газруудын алгатан хааж гац орц гацуудын хаах арга хэмжээ бол аавна.